Сар шинийн барилдаан бүхий өргөөнд эхлэх гэж байна. За, улсын начин Цэрэн тогтохтой уулзаад байна. Таны хувьд нэг хэсэг бас нам жум байж байгаад нэлээд хэсэг хугацаанд харагдсангүй. Би одоо жил бэлтгэлтэй байсан. Тэгээд бэлтлээ мэдгээгээд одоо бол ер нь одоо ингээл энэ цагаан сараас хойш барилдаж эхэлнэ. Би одоо цагаан сарын барилдаанд чинь 4 5 жил барилдаж байгаа. За, хүмүүстээ. Бэлтгэл яг ер нь бол яг тийм хүнд ачаалалтай бэлтгэл хийхгүй байгаа ч гэсэн ер нь бол хийж байгаа. Хүүхэд байхад цагаан сарын барилдааныг үзэж өсөж байсан болохоор өөрөө бас эндээ барилдана гэдэг аягүй сайхан байна. Би өнгөрсөн жил хамгийн анх цагаан сарын барилдаанд барилдсан. Тэгээд 5-5-анд Пүрэвсайхан заах маань амлаад тэгээд 5 дээр онсон. Өнгөрсөн жилийн амжилтыг ахиулаад сайхан дээшээ барилдана. Түрүү жил би шөвгөрсөн, шөвгийн 8-нд үлдсэн. Тэгээд амраа начаанд унасан. Тэгээд тэрний урд жил Мөнхөр дарцахад унасан хоёр дээр. Энэ жил нэг дээшээ барилдаад бас нэг өөрөө бас дотроо нэг үзэр дөрөнд гарчих юмсан л гэж бодож байна. Тэгээд чадхаас чадахгүй хүртэл тэгээд барилдана даа. За, ирж буй модон могой жилдээ Монголын ард түмэн сар шинэдээ сайхан шинэлээрэй. Дэрвэлгийн хамгийн сайн сайхан бүхэн хүсөөрэй.